1 2 3 4 5 6 7 8. За би Ахмад бүжигчин нэм даваа байна. За би аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас Ахмад зөвлөх үйлчилгээнд хамрагдаж бүжигийн сургалтаа хүүхдүүддээ сургадаг. 22 23 онуудад Ахмад зөвлөх үйлчилгээнд хамрагдаж ажиллаж байгаа. За би Ахмадын зөвлөх үйлчилгээнд хамрагдсанаар 50-60 хүүхдийг нэг жилд хамруулж сургаж байгаа. Одоогийн байдлаар энэ жил бас 2 жилээр 60-аад хүүхдийг сурах гээд эхэлж байна. Монгол бүжгийн болон бийлгээ бүжгийн урлагийг сонирхдаг 03-аас 18 насны хүүхд багчуудад одоо сургалтаа явуулдаг байгаа. За энэ бүжгийн сургалтаар хүүхдүүд маань одоо төвчээр хатуужилтэй биеийн гоо сайхан өв соёлоо таньж мэдэх, суралцах. Одоо манай Ховд аймаг бол бусад аймагуудыг бодвол маш олон төрлийн бийлгээтэй. За энэ бүгдийг энэ хүүхд багчуудаа зааж сургадаг байгаа.